Монгол эхчүүд, Монгол эмэгтэйчүүд ямар үүрэг хэрхэн гүйцэтгэсэн бэ тухай энэ тухай ярих юм байна. Энэ удаагийн нэвтрүүлэгт зохиолч Шүүдэр Цэцэг, судлаач Сод Өвлөг нар зочноор оролцож байна. За ингээд манай сэтгүүлч Батамсан Бөөгт хоёр энэ хоёр их хүмүүс энэ монголчуудын зохиол бүтээлд Монгол хаттын тухай хэн туссан байдгийг. За мөн манай хөрш зэрэглэдэх улс орнуудын түүх судалт Монгол хаттын түүхэн үргийг хэрхэн оруулж бичсэн байдгийг. А монголчуудын өөрийнх нь сурвалж бичгүүдэд Монгол хаттын тухай, Монгол эхчүүдийн тухай одоо ямар бичвэрүүд бичиж үлдсэн байдаг юм бэ гэдгийг. Тэгэхээр төр төлөвчтэй ярих юм байна, тийм ээ. Төр төлсөн түүхт монголчууд бол эмгтэй хүний байр суурь ямар байсан юм. За хатад ямар байсан юм. Юу бид ойлгохдоо бол ингээл нэг ховьсхлын өмнө нэг эхнэрэж анчичээд дандаа эрийн дарангуй дотор байсан нэг ийм нэг юм гэж үздэг шүү дээ. За тэгэхээр ер нь Монгол хатад энэ талаар сурулж мэдээ хэр байдгийм байна. Ер нь байр суурийн талаар ямар байдгийм байна. Энэ талыг одоо шүтэрсгээс эхэл сандын онсоод эхлэе да. За баярлалаа. Яг энэ Монгол эмэгтэй байр суурины тухай гэд ярих юм бол бүр их нарийн судлаачд бол нөгөө нийгмийн зэрэг зэндэ гарна бүр ялгаж хэлдэг юм байна л да. Тэгээд тэр талаас нь аваад үзэхээр 13 дугаар зуунд манай Монгол эмэгтэйчүүдийн байр суурь нь зарим талаас нь одоо Европ 20 дугаар зуунд одоо 20 дугаар зууны цагаан арьс эмэгтэйчүүдээс ч бас илүү байсан ч үгүй би. Ягаад тэгэхээр 20 дугаар зууны их үед Англид сонгох эрхийнхаа төлөө тэмцсэн эмэгтэй цаацлуулжсэн түүхтэй. А гэтэл 13 дугаар зуунд болохоор их хуралдаа дээр үг хэлэх хэрэгтэй. Тэгээд үгийн бас бүр шийдвэр одоо хаадын шийдвэр гаргах тий. Тэгээд бүр нөгөө засаглалын хэмжээнд бас нөлөөлж чаддаг тийм ялгаатай л гэсэн мөлий. Тэгээд цагаан арьснуудын түүхийг өнөөдөр бид нар европчуудыг биднээс илүү өвчтэй юм шиг боддог боловч яг тэр эмэгтэйчүүдийн байр суурь гэдэг тэр манах нэлээд олон юмар илүү байдаг. Одоо Джейн Остны нэг алдартай зохиол Арман дээр нөгөө эмэгтэй үнд ерөөсөө өв хөрөнгө өвлүүлж болтгоо. Одоо эцэг ихэнтэй. Тэгээд олон охинтой нэг баян язгууртны язгуурт нас ороход одоо хоёр дахь ихнэр нь дөрөв охин аваад гудамжинд гарч байгаа тухай алдартай нөгөө кино байдаг. Тэгээд энэ өмнөх ихнэрийн хүүн нэрэл бүх өмч хөрөнгө зөвхөн тэр хүн байсан. Тий. А манай Монголд бол ямар ч байсан одоо охтууд ингэдэг эмэгтэй хүүхдүүдтэй орон гэргүй болох юм уу тий. Тийм амар харгас ялгуурлал бол байсангүй л тий. Тэр талаас нь аваад үзэхээр Монгол бол твшилттэй. Сурулж ичгүүдэд бол Монголын одоо хаттын тухай эмэгтэйчүүдийн байр суурийн тухай нилээд тодорхой дэлгэрэнгүй чамлахааргүй мэдээрэмт үлдсэн л дээ. Одоо Сыма Чэни Ршижи гэж нэг судар тэмдэглэл гэдэг сурвалжид бол хүннүүгийн янжи нарын тухай анхны мэдээ баримтуудыг бол бичиж үлдээсэн байдаг. Дараа нь бол Вэй улсын шестер буюу Тобагийн одоо бичигт бол Тобо улсын хаттын одоо хаатын хатад татвар тэдгэрх доорх одоо нэг татвараас доорх эмгтээчүүдийн шестрийг бол хүн нэг бүр дээр нь дэлгэрэнгүй бичиж өгсөн байдаг. Дараа нь 10-р зуун 10-аас 11-р зууны үед оршин тогтнож исэн Хятан буюу бидний ярьдаг Китан улсын хаттын тухай бол 1345 онд бичигдсэн Ляо улсын шастрын 114-р дэвтэр бол тэр чигтээ зориулагдсан байдаг. Энд бол Китанчууд буюу Хятанчууд хатнаа юу гэж нэрлдэг байснаас хаваалаа тэдний цол хэрэгм одоо төрийн эрхийг одоо цөөнгөө хугацаанд барьж исэн хүчрэх хаттын үйл явдал Хятадчууд ер нь эмэгтэйчүүдтэй яаж ханддаг байсан тэдний улс төрийн үүрэг рол юу байсан тухай бол маш дэлгэрэнгүй тэмдэглэж үлдээсэн байдаг. Энэ содрыг бол тогтох тэргуутэй Монгол түүхчид бол бичиж үлдээсэн байдаг. Дараа нь бидний одоо сайн мэдих одоо байнга гэдэг 13-аас 14-р зууны хаттын тухай бол маш их мэдээ баримт үлдсэн байдаг. Чамлахааргүй бусад түүхэн үе цаг үетэй харьцуулахад шүү дээ. 13-р зууны үед Монголд ирж байсан жуулчид Солонгос хятадын төрийн элч нарын одоо аян замын тэмдэглэл одоо араб перс сурулж ичгүүдэд нэг ялангуяа миний судалдаг одоо хятад сурулж ичгүүдэд бол хаттын тухай маш сайн тэмдэглэж үлдээсэн байдаг л да. Яг нь тэдний нөгөө хаттад эмгтээчүүдэд хандж байгаа үзэл бодол дүгнэлт нь хідээгээр жоохон одоо маргаантай эргэлзээтэй боловч яг баримт төшсөн үйл явдлыг бол илүү тэгж үйл явдлын одоо хэлхээс нь бол бидэнд маш чухал шүү дээ. Юан улсын судрын 114, 116 дугаар шастр болон бусад хаадын шаструудад бол одоо их Монгол улсаас Юан улс мөхөх хүртэлх үеийн хаттын тухай ихээхэн дэлгэрэнгүй бичиж үлдээсэн байдаг.
Босод хятадын төрт улсуудын үеийн хаттын тухай бол дэлгэрэнгүй бичих боломжгүй байсан. Ягаад гэвэл тэр үед одоо хятад эмгтээчүүд төрийн одоо шийдвэрт бол гүнзгий нөлөөлөх боломжгүй байсан. Гэтэл одоо их Монгол улсаас Юан улсын үе хүртэлх хугацаанд монголчууд бол нүүдэлчдийн уламжлал ёсоор хатан хүн бол их хуралдааг зохион байгуулах, хаанд зөвлөгөө өгөх, одоо хааны охид гүнж нарын гүйцэтгсэн үүргийн тухай илүү тоолоход битсэн л дээ. Юан улсын сутрыг 1368-аас 1370 онд хідэгэр хятад төвшмөд бичсэн гэдэг боловч хувлай, төмөр, тог төмөр гих мэт хаадууд бол тий эзэн Юан улсын хаадууд бол зарилэг болгож одоо Монгол хаттын тухай бол дэлгэрэнгүй ордны сурвалж хичхүүдийг бичүүлдэг байсан. Ялангуяа төмөр хаан бол Монголын үе үеийн хаттын тухай маш дэлгэрэнгүй сурвалж бичгийг удаа дараа зарилэг болгож байсан байдаг. За энэ шүүдэж зүгээр үзэгч та бүхэн сонссон байх энэ уянгын нэртэй энэ зохиолч хүн тэр дундаа түүхэн сурвалжууд дээр их тулгуурлаж юм бичдэг. Тэгэхээр Монгол хаттын талаар за бусад үндэстнүүдэд бараг байдгүй ийм одоо баялаг зүйлс, өвөрмөц байр суурийн талаар мэдээлэлүүд байна гэдэг бол их амттай сэдв болдог байх гэж бодож байгаа юм. Тэгэхээр энэ талаар нэг хэлээч тийм. Миний хувьд нэг зохион байгуулалттайгаар заавал хаттыг бичиж гэж бодоагүй. Анхны араман нөгөө ойрдын одоо зүүн гарын хааны хатан байсан Ану хатны тухай тэр нь үнэхээр халах ойрд гэлтгүүгээр манад хамгийн их тодорхой домгоор үлдсэн цуутаа юм хатан. Тэгээд одоогийн манай энэ нийслэлээс ойрхон 40 км-ийн зайтай энэ одоогийн Цанжин болтын хөшөөний дэргэдэх тэр нэг хэсэгхэн шинс мадтай газар тэнд ер нь ойрдын цусыг холсон газар гэдэг юм билээ. Өмнө нь бас 13 4-р зуундаас том дайн болжсэн. Тэнд ойрдод ялагдчихсан. Тэгээ 2-р удаагийн том ялагдал нь тэр Манжиныг амглан гурван замын цэрэг хөдөлгөж ирээд галтан башхтыг дарахад энэ хатан өөрөө ингээд төвхөн юм сонирхолтой тохиолоор домог олоод үлдсэн. Чи ганцхан миний хэл байх тавлантай гэж мэд. Яагаад тийм тохиолдолор ойрдын энэ хатан хаасан ховтын тэндэс Улаанбаатарын орчимд ингэж хөхөө өвлөөр хурж ирээд ир нөхрийнхөө урдуур орж нас одоо амиа алдсан тэр нь бүр манжийн хамглааны тэмдэглэл тий нөгөө нөхрийнхөө одоо амийг хамгаалж амиа алдсан гэдгээрээ тэр нь одоо бүр дэлхий даярч гэсэн ярих юм бол Жанна Даркас татхгүй гайхамшигтай. Яагаад гэхээр ерөөсөө өнөөдрийг хүртэл хүн төрөлхтний төвхөнд ир хүн гэр бүл эхнэр хүүхдээ хамгаалах хэрэгтэй байт одоо тийм л ойлголт байсан байтал эмэгтэй хүн ер нөхрийнхөө өмнөөс амиа алдсан гэхээр арт түм дамуг болохоос жаа. Өнөөдөр гэхдээ чинь л яг монголчуудын айл өрхөд бол эдийн засаг санхүүгийн эмэгтэй нүдс. Одоо шүүдэр цэцгийн хин барьдаг мэдхгүй. Танаа ер нь үнсэн зүйл барьж байгаа үст. Энд гур бол бариулсан дээ. Юу бол санхүү мэдхгүй. Мэдхгүй. Манай эхнэр тэр чигээр барьдаг жишээ л. Яг л тийм жишээ л. Тэгээ би өнөөд мөнгө хуваарлахаар наваа явдаг хүн шүү дээ. Тэгэхээр энэ бол хасаагүй Монгол гэр бүл байдаг. Тэгэхээр эн чинь ингээ уламжил явсаар агаад одоо бидний үе хурж ирж ил дээ. Эмэгтэйчүүдийн нэр хүнд нийгэмд гүйцэтгэх үүрэг, гэр бүлдээ гүйцэтгэх үүрэг асар их. Тэгээ энэ бол бидний нэг том онцлог. Тэгээ энэ чүүднээс манай энэ түүхэнд асар олон эмэгтэй алдарт цуутнууд төрж гарлаа шүү дээ, тийм ээ. Тэгээ энэ яг би зүгээр ингээ түүхэн талаас харж яхад бас энэ эмэгтэйчүүдийн Монголын нийгэмд гүйцэтгэдэг том үүрэг ирэг сөрөг хоёр зүйл агуулж ирсэн болов гэж боддог байхгүй юу? Тэгээ манай хоёр одоо яг сэсүрлэж бодод эмхтэй хүн талаас анддаг зүдэр цэцэг байна цохолч те. Тэр хүн ямар утгаар бас ойлгох хэцүү. За яг судлаач баримт төшөөд бичиж байгаа хүн ямар бас баримт гаргаж ирж байна бас. А би зүгээр хойд ингэ бодоход за бүр хүнийгөө юу сахуулаад хамгийн одоо гадаадын сөргөлтөгч хүчний гол байна. Эмхтэй хатна. Одоо модон шашны үгийн хатныг хятадын тагнуул туршуул өөрийн талд илсүүлж байж хятад улсыг ер нь одоо өнөөг хятадыг тэр чигээр нь илсүүлэх үйл ажиллагаа зогсоолгосон байдаг шүү дээ. Ятгуулж байж. Энэ чинь тэр нөгөө эмгтэй хүний тэр хаан эзэнтэй нийгэмд нөл амар том нөлөөтэй харуулаад байгаа шүү дээ. Тэгээд модон шань юу лайн толгоноо зогсоочдөг шүү. Ятгуулаад. Тэг энэ үйл явц чинь хойшоогоо явсан. За одоо Чингис хаан маань гэхэд
бүртэгийн үг нь маш их ордог. Есүс хатан дээр үг нь. Тэ. Хаттынхаа үгээр бас их үг ийм. Энэ бас эргэж сөрөг. Одоо жамхтай харьцах харьцаанд эн чинь идэрдэг шүү дээ. Ер нь болов. За тэгээ хойшоо өв залгуулж байгаа юм. Хоорондоо өвгөөдөө цагаатаа хоёр муудалцахад Есүс хатан хэлсэн байдаг шүү дээ. Одоо ер нь бол чи мөнх биш хааник. Тэгээ одоо ер нь залхамжийн асуудлаар байгаа чи. Ер нь бас яг энэ үйл явц чи манай хажмын 13 дугаар зооны их улс бутархад бас нөлөө үзүүлсэн юм болов санд бос боддог байхгүй юу? Хэлвэл тэр дөргөн хатны үйл ажиллагаа шүү дээ. Дөрвөн жил төр барихтаа яг энэ Монголын төрийг одоо хүч солирах гол үнц хийчихсэн юм бол. Тэгээ би нөгөө сод хөвлөгийн зохиолчийн юу судлаачийн бичсэн Сентед үссэн хатад номыг редакторсан хүн л дээ. Тэгээд үзээд тэгэл тэрний өмнөх үгийг бичих чадвар бас энэ санаага хэлсэн тий. Тэр яг ингээд төрд оролцож байгаа эмэгтэй хүнд хоёр их том хүчин зүйл нөлөөлж. Нэг нь бол төр улс эх орныхоо төлөө байх тий. А нөгөөх нь яг өөрийнхөө үр хөвгтэй бодох. Их хүний тэр цаана оршдог расар аюултай том инстинкт байна тий. Зөвхөн үр хөвгтэй бол. Тэр бас миний бодлоор олон хатаа авдгийн бас үр хөвгтийнхэн төлөө ойрхоггүй шүү дээ. Өөрийгөө хатан болгоо өөрийнхөө хөвгтийн өрсөлдөөд. Өрсөлдөө одоо галдан башигт түүх бол яг тэгсэн шүү дээ. Тэгээ 10-10 гэдэг хүчин танаа явдаг тий. Тэгэхээр энэ маань одоо яг та нарын одоо зохиол бүтээлд ямар ард туссан одоо шилж үдэрцгийн тохиолдолд яг энэ миний энэ санаатай ер нь мэдээж ямар ч юм хоёр талтай шүү дээ. Тэгэхээр таны түрүү хэлсэн тэр их хүн өөрийнхөө хүүхдийн төлөө байдаг гэдэг нь үнэн. Гэхдээ тэр нь одоо монголчууд түүхэндээ энгийн ард нь бол ганц их нэртэй. Моногам гэр бүлтэйсэн бахад язгуурт нь дээдсэн нөгөө полигам олон их нэр авдаг, олон хатан их нэр авдаг нь эргээд төрийг мөхөхөд бол үнэхээр муугар нөлөөсөн. Яг тэгвэл тэр чинь ихэн инстинкт чинь яг өөрийнхөө л хатад нөлөөтэйгээс гадна яг өөрийнхөө л үр хөвгтийг бодно. Тэгэхээр нэгдсэн Монголын эрх ашиг сонин биш. Тэгээд нөгөө уламжилж ирсэн уламжлал хүртэл өвдчихсэн үе зөндөө их хатны ууган хүү төр барьна гэж яхад нэг мэтгэд л хааны хайртай хатан дондор нь 3 4 дэх хатан 3 4 дэх хүүхдээ шоргоолох энэ нь ингээд алтан ургийнхны гитсэндээ хөлөөд жилцэх шалтгаан болж исэн үе бол яг одоо шүд зэсгэн төр гэдэг жишээг сод үлгээс асуумаар байгаа юм л да судлаач. Тэр Янгүрний үеийн төгсгөлийн үед Солонгос хотон гарч ирдэг энэ тэр үе чи яг юм төвх тийм ээ. Тэрийг зэнийг үзэгчдэд тодруулах юм. Кэвэнжи хатны төвх тийм хатан. Ерөөсөө хатад болвол төр улсын доктортой байдал нэгдвэл байдлыг алдагдуулахад эерэг талаар бас үүрэг гүйцэтгсэн боловч нилээдгүй сөрөг үүрэг гүйцэтгсэн. Энэ ерөөсөө зөвхөн Монголын жишээн дээр ч биш бусад улс орны жишээн дээр ч гэсэн харагддаг шүү дээ. Одоо нэг жишээ ярих жишээ нь Гүрьё гэдэл Солонгосын анхны нэгдсэн төр тус байлаа шүү дээ. Тэгэхэд 10 дугаар зууны үедээс нэг бэлэвсэн хатан нь одоо хамгийн их эрх мэдлэлтэй л байж л дээ. Тэгтэл одоо нөгөө зөрчин авгийн нэг эртээ одоо явуулдаад тэрнээс гарсан хүүгээ хаан ширээнд өргөмжлүүлнэ гэдэг Гүрьё улсыг задрах шахсан нэг түүх байдаг. Үүнтэй нөгөө талаар Тогон Төмөр хааны үед бол Тогон Төмөр хаан бол өвөг дээдсийнхаа ёс заншил уламжлалыг эвдээд Солонгос хатныг бүр их хатан болгосон. Шивгчин уу? Шивгчин, шивгчин гэдэг. Хорд ядмуургүй шүү дээ. Эхлээд татвар юм болгосон. Энэ бол одоо Йоан улсын ихэнх төвшмөд яд Монгол язгууртнууд бол маш их эсэргүүцсэн шүү дээ. Баян тэргүүтэй. Хайр дурлал. Тэ. Энэ Тогон Төмөр ач одоо хайр дурлалтай автаад л одоо төрийн эрх ашиг огоорсон гэж одоо яг хатууд өгөнөхөд бол таарч байгаа юм. Дараа нь Тогон Төмөр хаан бас ёс чагийг эвдээд Солонгос хатнаас төрсэн Аюу Ширдраа гэдэг эрлийз одоо хүүгээ хунтайж болгосон. Монгол хатнаас төрсэн хүү Чингэм хоёр настайдаа очир битүүлгээр насорсны дараа Аюу Ширдрааг өргөмжилсэн. Үүний дараа олвол Ки хатан бол төрийн эрхт бол маш гүнзгий нөлөөж эхэлсэн л дээ. Хүн хунтайж болцсон учраас хунтайчийн фракцаар дамжуулж Юан улсын улс төрд нөлөөлж одоо Хувлай хааны үеэс тогтсон төрийн ийм нэгдэл үндэстэн ястнаар заагласан байсан тэр ёс уламжлалыг бол бүрийн эвдснээр бол энэ хятад одоо болон Азийн улс орнуудыг захирч байгаа Монгол үндэстний ноёрхол өөрөө одоо жоохон бутрах сарних эхлэлэн тавигдсан шүү дээ. Энэ дамжирсаар байгаа 20-р жилийн турш Юан улс мөхөх одоо үндсэн шалтгаануудын нэг нь болж өгсөн. Үүнийг Тогон Төмөр хаан сүулдэ ухамсарласан байдаг. Ки хатанд хэлсэн байдаг шүү дээ. Их хүү тааяраас олж энэ төр мөхөхөд хүрлээ гэж сүулт хэлсэн байдаг. Тэгэхээр бас яг ийм сөрөг хандлагуудаас гадна за яг энэ бутарсан үеэс хойш эргээд Монгол нэгдэх хүчрэг болохт чинь бас эмгтэжүүдийн үүрэг өрөл.
бас илүү эргээр гараад ирдсэн мэт. Одоо самар хатан мантаха ат цэцэн хатан дэ. За хамгийн сүүлд ихэд энэ дондогдол матан. Чи дандаа эргэ нөлөө үзүүлээд гараад ирсэн. Яг тэгээд бид хатан гэж ярьж байгаа болохоос хүн гэдэг амьтан чинь сайн мотой гэдэг болохоор урагшгүй муу хаанч зөндөө байсан. Жинхэнэ уухалан мандуулагч хаан байсантай адилхан тэр хатад чинь бас эвлэрүүлэн нэгтгэгч тийм гайхамшигтай хатаас гадна эвдрүүлэгч хагалган ботрогч одоо кэ хатныг би ч анх надад нэг сурулч нэг хэсэгхэн их сурулчийг нөгөө мөнх очиргоо олж өгд тэрэн дээр нөгөө дотуу тэгээ нөгөө кэ хатны чинь их л сайн нар дүрслэдсэн дараа нөгөө бодит үнэнтэй танилцсан чинь ялангуяа нөгөө солонгосод кино байсан шүү дээ солонгос үндэстэн нь өөрсдөө тэр хатандаа дургу солонгосыг бас хөмөрчсэн нөгөө юан гүрний хааны хатан гэдгээс болж ахтуунар нь дээрэмчтэй байгаа шүү ахтуунар нь тэр солонгосыг дөргиодсан авилгачд Тэгээ солонгосод нөөсдөө тэр хатнаа үздэг. Монголынч Иваныгч хоёрыг нь дасдагсан. 1360 оны үед Ки хатан одоо солонгосын улс төрд оролцоод маш их одоо солонгостой авилахын үндсэн уурхаг бол Ки хатны ахトゥнаар бүрдүүлсэн шүү дээ. Тэгэхэд солонгосын Куммин гэдэг Корея улсын ван тэр болвол Монгол Баян хутаг гэдэг хатныхаа тусламжтайгаар Юан улсаас тусгаарлаад Ки хатны ахトゥнарыг бүгд нь хятсан шүү дээ. Тэгэхэд их санаа. Юан улсын мөхөлд солонгос хатан үүрэг гүйцэтгэсэн байдаг. Тэгтэл солонгосын одоо тусгаар болоход Монгол хатан үүрэг гүйцэтгэсэн. Чингис хааны удам үүрэг гүйцэтгэсэн байдаг. Энэ хатны бунхан одоо хойд солонгостой байгаа шүү дээ. Тэгээ аюушрээ дээр ч бас одоо хаан болсон шүү дээ. Хаан болсон баг. Аюушрээ дээр өөрө солонгос хатантай байсан. Хоёр солонгос татвартай байсан. Ингээд үцхэл ерөөсө самар хатан мандуха цэцэ хатарын үйл ажиллагааг ажиглаад байхад тэр хоёр хүн бол өөрөө эрх мэдлийг барих гэж эрх мэдлийг барих зорилгыг бол тэргүүнд тавиаггүй хүчрэх хааны институцийг бий болгох гэж оролцсон нь хамгийн гол уламжлал нь уламжлалтай байгаад өөрөө бүх эрх ашиг оргисон байгаа хөө өөрөө бүх эрх хоёулаа зажиасан дэр энэ бол тийм том чанар бас эмгхтэй хүнээс гарддаг тий алсыг хүчрэх эмгхтэй алсыг харсан юм төв байгаа энэ хоёр харуулж байна Дайн хааны өгдөн эх цэргэн өдөрдөж ирээд дөрвөнээр та нарыг буулан аваад төрийн цаас гаргалаа. Та нарынээс хойш гэрээн ордон гэж бүүхэл, оргоо гэд нэрл. Малгайны хаан залаа хоёр хурунаас илүү бүүхий. Завлиж битгий суу, сөгдөд суу, махи хутгаар бүүд, шүлээрээ зулгаажид, айргийг цэгээ гэд нэрлхийг зарлиг болголоо. Хатантай минь. Өчүүхэн биднийг махан нутад идэх хутгтай байхыг болгаан уу? Иш төмөр, чи мах идэхийг хүсээ юу? За яах вэ? Чиний хар болгоё. Жаа! Нөгөө төмдөө алтан хааны юнгэн хатан гэж бас хүчтэй ухаантай тэгэл одоогийн хөх хотыг үүсгэсэн тэгээд хятад Монголын худалдааны харилцааг хамгийн зөв төвшөнд авч явж исэн гэд түүхэнд үлдсэн байдаг. Тиймэрхүү эрэг нөлөө үзүүлсэн хатд бол их олон байдаг. За тэгээд зохиол өчж байхад хүмүүс их сони юм шаарддаг байхгүй. Одоо ингээд Ану хатны тухай кино гараад дуусан. Тэр хүн чинь яг юу хийсэн ингээд. Тэр хүнийг юм хийсэн болгож зохиож болохгүй байхгүй юу тэр хүн яа юу хийсэн гэвэл галдан хааны хажууд байсан тэгээ хамгийн сүүлд тэгэд яг галдан хааны үр хүүхдийг төрүүлсэн түүхэндээ үлдсэн тэгээд бас их том язгууртны охин байсан а өөрөө бол мэрэгэн харваач хүн байжгаад нөхрийнхээ амьд орсон бусдаар би зохиож болохгүй а хүмүүс их феминист байр суурь нэхэдэг байхгүй баага ингэж тамаг орчаал л да ингэж шийдвэр гаргаал мантаха өртөө болоог би болохгүй гэдэг шиг ану тэгж болохгүй штэ би болохоор тэр хүнийг нөгөө галдан хаан ч өөрөө их стрийн том хүчрэхийг тоглогч байсан. Тэгэхээр яг зарим нэг орсын
төгч одоо аялагчдын тэмдэглэлд үлдсэн бас ухаантай л хүн байсан билээ. Гэхдээ би ингээд тэр хүний чинь өмнөөс нь зохиогоод ингэж чийдур гаргаад тэгжж байлдан дагуул хийсэн гэж бичиж болохгүй. Тэгж өрөөсөө болохгүй. Зохиох үст. Зохиох боловч тэр бол ерөнхийдөө нэг уран сайхан тий түүхээс бол гажиж болохгүй байхгүй. Энэ их тагник ч гэсэн яг юу хийсэн хатан бэ гэж хүмүүс асуугаад энэ хүн их таг нь байсан л асар их юм хийсэн. Тэгээд тэр тий тэгээд тэр богд хаам элмийн бүдээцэн тэр олон зочдыг хүлээж аваад тэр чинь бүр их орчин үе шүү дээ одоогийнхаар тий. Тэгээд тэр олон өнчин ялах хүмүүсийг өргөж авч ногоон ордон шарап хэлжээлэн дөнгөж байгуулагдахт нь яг нөгөө цагаан дараа их юм буралбай болсон байсан. Тэгээд тэр ногоон ордон бол зүгээр шашны ордон биш жинхэнэ хааны ордон болж хөгчгд өрг гүцдэгсэн. Түүнээс биш шууд ингээл шийдвэр гаргаалт ингээл загтал нь хүмүүс бол нэг тиймэрхүү зохиомл юм их шаардаг. Түүхэн зохиолын чинь нэг гол үндэс нь нэг ачаалбагдл нь бол яг энэ уран зохиолоор дамжуулж олон нийтийг түүхэнд хөргөх нэг зам байгаа юм л та ер нь. Тэр талаас нь хуулах тий. Тийм учраас тэр би бол боддгий түүхэн уран зохиол бичиж байгаа хүмүүсийн хийсвэрлэл бол ямар төвшөнд байж болно оо. Тий. Ер нь үндсэндээ бол яг түүхэн уран зохиол бол түүх байх албагүй. Түүх байж чаддгүй. Яг юу болох вэ? А тэр энэ ач холбогдол нь бол тэр нөгөө түүхөө сонирхохгүй байгаа, мэдхгүй байгаа чамаас яг хэн бэ гэж асуугаад байгаа хүн дэл. Тий. Энэ очиж байгаа юм бид. Тэр юу юм бэ гэж дараа баримт руу орно шүү дээ. Гэдэг чинь тэр түүхийг сонирхоод эхэлсэн. Сонирхоод эхэлж юм. Гэхдээ миний хувьд бол тэр орон сайхныг бас хэмжээтэй байх хэрэгтэй гэж боддөг шүү дээ. Одоо хаан хатаарын араар байгаа ар түмнийг болох сайхан зохиож олно. Түүнээс тэр хаан хатаарын хийсэн бүтээсэн юм чинь яг түүхэнд байна. Нацад орж байгаа одоо мантхаа сэтсэн хатангээ зохиол гэхэд бол ер нь зохиомжлал нэг шүү дээ. Харин мэнгийн түүхч хүм мөртлөө зохиомж тал нь миний хувьд бол түүхээс гацчих дургуй 60% юм уу болохоор тэр одоо хэцүү болох. Яг гэвэл хүмүүс энэгээр түүхийг хүлээж авдаг байхгүй юу? Цусдаг нь. Тийм учраас их хариу үйлслэхта зөв шугам барьж үндсэндээ бол хамтдаа энгийнээр хөргөж байгаа хэрнээ түүхийн кино ноён нурууг алдагдуулахгүй байх бүтээх тийм ээ. Энийн түүхтэйгээ нийлж явах юм өөр өөр замууд юм л да тийм ээ. Бас нэг супер атан байдаг. Одоо Монголын түүхэнд гарсан ургад гайхалтай тийм ээ. За сорхогтон гэж тийм ээ. Тэгээ энэ хатны үйл ажиллагаа бол Монгол хатад ямар их талаас тав байсныг харуулдаг нэг зүйл тийм ээ. Тэр талаар би бол сорхогтон хатныг яг одоо энэ бусад бидний их сайн мэдээд байгаа хат тийм дэргэд хор найруулагч тал нь илүү байсан гэж боддог юм. Яг л гэвэл Чингис хааны зарилгыг тэр өгөөтэй хааныхны үрийн үрд дамжиж явах хста хаан ширэг болоосон юм шүү дээ. Тэрийг одоо сад билэг өгч одч дээ. Яг сорхогтны бихи хатны тэр одоо гарч ирсэн цаг үе бол маш эгзэгтэй цаг үе гэж бодож байгаа. Ягаад гэвэл Чингис хаан их Монгол улсыг байгуулад хүчрхэг институцыг бүрдүүлчихсэн. Дараа нь өгөөдөө хаан бол 13 жил төр өрхтө тэр одоо нөгөө Чингис хааны уламжлалт бодлогыг үргэлжлүүлсэн. Гэтэл дөргөн хатны төр барьсан 5 жил төр барьсан. Тэр үе бол хэдийгээр дөргөн хатныг зарим одоо судлаачид одоо зарим талаар өмөрдөг боловч дөргөн хатыг яг үндсэндээ бол их Монгол улсын хүчрхэг институцыг задлах тэр холбооны ингэж одоо хүчрхэг тэр зарчимтай байлгах тэр үндсийг тавьсан боловч яг тэр Чингис өгөөдөө хааны зарчмаас ухарсан энэ үе бол их самуурлын эрүү үе гэдэг. Энэ их самуурлын эрүү үеийн дараа бол Гүйк хаан ахар богино хугацаанд төр барьсан. Дараа нь Огуул хаймын шатан Гүйк хааны Огуул хаймын шатан төр барихад бол өгөөдөө удам одоо төр барихад бол ямар ч одоо тэр үед одоо боломжгүй их улсыг авч явах боломжгүй гэдэг бол харуулчихсан байсан. Өгөөдөө хаан ч Чингис хаанд хэлжсэн байдаг шүү дээ. Миний өр удмаас өвсөн дорооч одоо үхэр тааж идэхгүй, өөхөн дорооч нохоо тааж идэхгүй цаг үед сольж болно гэж хэлсэн цаг үед. Хэрвээ сорхогт нь бихи хатан энэ үед одоо ухамсарлаад одоо үнд одоо улсын эрх ашиг энэ тэргүүнд тавиаггүйсэн бол түүний дараах үе одоо ямар хуу тийм нэгэн сул үе болох байсан уу эсвэл ямар төвшөнд хөрөх байсан бэ гэдгийг бол хэлэх боломжгүй. Тэр үед хэдийгээр манайхан алтан улсыг эзэлсэн маш хүчрхэг байсан. Гэвч сүн улс бол 100 сая хүн амтай тийм ээ. Сүн улсын одоо хүчрхэг төрөлтийг бол зогсоох боломжгүй болчиход исэн. Гүйк хааны дараа үед Огуул хаймын шатан бол Монголын гадаад харилцааг үндсэндээ бол нораачсан. Солонгос боёо Гүрийн улсыг эзлэхэд маш их зэрэг хүч, зэрэг зэвсгийн хүчийг явуулсан боловч тэр нь бас тухайн бүрт няцагдчих байсан учраас Монгол болол Аазад ерөнхийдөө бол зэр зэвсгийн хүч нь мохчоод байсан цаг үед сорхогт нь бихи хатан ямар нэгэн хүчрхэг хүнийг одоо тэгж зөчийн удамтай нийлж одоо гаргаж ирэхгүй бол их гүрний эрх ашиг сулрал бол яг тийм эгзэгтэй цаг үедээ ирчээд байсан учраас сорхогт нь бихи хатан энэ Монголын эзэнт гүрний тэгж
задрах үед нь аварсан учраас энэ хатны түүхэн үүрэг нь энэ болов уу? Тий. Тий. Одоо ер нь яг л тийм дүр төрх харагддаг шүү. Тий. Яг одоо бидтрийн тэр хамгийн хөчрөг байсан үеийн Боторлын ихэл тавьдсан нөхдүүд чинь хаана яттаа? Нөгөөдөө хатан дөргөн үеийн хамрлын үеүүд ч бас таарсан л юм. Яг тэр сая сод үлгээ хэлж байгаа тэр сорхогдсон хатан гэдэг бол төрийн асар том ухаан гаргаж ирж энэ төрийн нэгдлийг аваад үлдсэн байхгүй юу? Цогтаад. Өөрийнхөө дөрвөн хүү бүгдийн үндсэндээ дөрүүл ингээд хаан болгосон шүү дээ. Дөрвөн хааны ээж гэдгээр бол тэр хаан хүүгээ айршуулж гэн тэ. За тэгээд Товлайг ариг хүү хоёр тэмцэлж яхад гэсэн тэ. Энэ тэмцлийг яг зохицуулж гэн. Тэгээд яг энэ Монгол ингээд бүр тэр Огул хааны шин явуулсан Монголчуудаас гадаад харилцааг болцсон байлээ шүү дээ. Франц ээлж тэр нөгөө хариу мөр үүгтэйг хайсан. Өнөөхөө зүгээр зөвхөн өөрийнхөө хөөгтэй нөгөө хаан болгоно гэл. Гэтэл энэ зөө бос Монгол маш хурдан ингээд унах энэ үйл явцыг зогсоосон том хаттын нэг бол дараагаа сорогдсон байгаа хөөх. Сорогдсонгийн бас нэг хийсэн том үйл нь болохоор зэрэг өгөөдөн үед одоо өгөөдөн хаан өртөө байгууллаа гэж байна шүү дээ. Гэтэл өртөөг байгуулах ажлыг одоо өдөртөж хийлгэсэн. Алчдаа ноён таа. Тэгэхээр нөгөө Монголын тэр үеийн одоогийн интернет юуг л одоо зохион байгуулж ингэж үлдэрч байна. Сорхох хатан бол олон талаар их том өрөг гүйцэтгэсэн. Өгөөдөө Гүйг хааны үед бол Умард хиттийн нутгийг бол эзэлсэн мөртлөө ерөнхийд нь хит хитэн захирагч томилоод одоо ерөнхийдөө орхичихсан байлаа шүү дээ. Сайн хийж чадахгүй. Гэтэл тэнд бол хулгай дээр маш их гарч байсан. Татвартай холбоотой Монгол ноёдын авилгалттай холбоотой асар их төрчлөлт гарч байсан. Энэ бүхнийг бол сорхогтны хатан тэр хятад Умард хятадын зөвлөхүүд, араб зөв мэрэгэн зөвлөхүүдээр дамжуулж Умард хятадд санхүүгийн шинчилэл, татварын цогц бодлох хэрэгжүүлсэн. Энэ нь бол өгөөдөө Гүйг хааны үед Умард хятадд ямар нэгэн том хэмжээний бослог гарахаас сэргийлж байсан. Өгөөдөө Гүйгийг нас урсны дараагаар төрийн эргэлт ерөнхий залгамжлагчдын асуудал гараад төрийн эргэлт хийж мөнхийг тавихтаа өгөөдөн талын нөлөө бүхий 77 ноён тэр хөөс тэмтэрс бүгдийг нь алаад тэгтэл одоо нэг 29-ыг эзэлсэн байсан хамгийн гол жанжин Баяжуугийн оронд элжигдэж жанжин гарсан 2 жил байж байсан. Яг өөрөөр хэлбэл тэр бүсийг захирч шв. Элжигдэг чинь наанаас тагнуулууд явуулж одоо 2 хүүхдийн юм цаадалж өөрөө нь одоо тэнд цаадалсан юм. Өөрөөр хэлбэл энэ ерөөсөө төрөө эргэлтийн үйл ажиллагааг бүр Евраз даяар маш өргөн цараар. Гэхдээ түүхээс хараад хахад төрийн эргэлт болгон ерөнхийдөө бол сүрэг үр дагавартай байдгүй юм байна л та. Төрийн эргэлт бол зарим талаар маш цөөн тохиолдолд одоо сүрэг үр дагавартай байдаг боловч яг эгзэгтэй цаг үед олонхын хүсэл шаардлагыг төлөөлж байгаа зүйл байдаг. Төмний төлөөлсөн тэр эргэлт бол эерэг үрдэг. Эерэг үрдэг. Зарим үед аварлалдаг. Аварл болдог. Орсын хаан ширээнд бол тийм юм болж байсан байх л дээ. Тэр 2 дугаар Екатерина хатан хүмүүс юмыг нөгөө мод талаас нь харах дуртай болохоор одоо баахан садар самуу эмгтэй байсан гэж бичээд байдаг боловч Екатерина 2 бол Германы гүнж. Тэгээд Орсын Паул гэж үнэхээр сулхан одоо ёстой тэр өгөөд ааны хэлснэр өөхөнд оровч ана хат тааж идэхгүй үсэнд орооч өхөр тааж идэхгүй тийм хаан байсан. Тэгэд Орсын нэг торгон цэргүүд хатантай нийлж хаад бас төрийн эргэлт хийцэн. Тэгжээж Орс гүрэн бол хүчрэхэг нэг Паул хаан ч ордноо ч өөрийнхөө гарт оруулах чадахгүй байсан байлээ тийм солихан. Сорхолтны атны бас нэг агуу шин чанар болвол ерөөсөө өөрийн түүхэн үүргээ гүйцэтгчэд улс төрийн тайзнаас өөрөө буучихсан. Нөгөө талаар бол сорхолтны бихи хатан одоо сорхогтны бихи хатны төр захирчсэн одоо орд өргөнд одоо монголчуудын эзэлсэн ус үндэстэн болгоны сор сэхэтнүүд бол тэнд төвлөрч ирсэн. Өөрөөр христийн шашинтай хүн боловч күнзийн сурталтай одоо нөгөө бомбын шашных одоо бусад ямар шашин байдгийг тэр бүх төвтэй авчирч ирсэн. Тэгээд хүүхдүүдээ бас энэ одоо нэг ирээдүйд одоо их Монгол улсын төр доктортой байдлыг хангах талаар бэлтжилсэн гэдэг нь ер нь ажиглагддаг шүү дээ. Яг ийм юм шүү. Одоо Чингис хаан нийт хэлсэн үг гэдэг одоо өөрч хатаж жанжин ч юм уу эсвэл хүнийн хаан гэж хэлсэн гэдэг нөгөө морносо буугаад морин дэгүүр дандаа давхад юм эслээд хамархан тийм ээ морносо буугаад нөгөө төрийг засах дээр хэцүү гэдэг шиг яг морносо буугаад яг энэ евразийн их газруудын том том иргэншлүүдийг яаж контролдож ханжаах вэ гэдгийг тэр зааг дээр Монгол бодлож яхад одоо сорхогтны одоо ховлаа юан гүрнийг хүлгүү ил хаадыг гэт ингээд хүүхдүүд нь бол яг хамгийн хүчрэхэг иргэншлүүд тэнд бий болголоо шүү дээ. Тэгэхээр энэ засаж чадсан морносо буугаад зассан асуудлын зам дээр гаргасан хата юм шүү.
Тэрөөсөө тэгж ойлгож байна. Хүн гэдэг бол маш үнэтэй капитал гэдэг шүү дээ. 1250 оны үед бол хятадын иргэншлийг, арабын иргэншлийг захирахад багаасаа бэлтгэгдсэн Монгол язгууртан бол байгаагүй. Тэгэхэд жишээ нь одоо хувьлаад багаас нь хятад багш нар, уйгар багш нарыг сонгож томилуулад хятадын одоо хятад хэл заалгаад 17 наснаас нь хятад хэл заалгаад хятадын зарим одоо нөгөө мууч шинуудыг захирахыг одоо практик туршлага болгож одоо үлгэрлэж үзүүлээд дараа нь хувьлаа хааныг бол шат шатар бэлдсэн байгаа шүү дээ. Одоо күнзийн сонгодог номлолуудыг цээжлүүлээд мэрэгэн зөвлөхүүдийг авчираад хүлгөөгч бас энэ талар бэлдсэн байдаг. Мөнх хаанд хүртэл энэ чиглэлээр зөвлөгөө өгч ирсэн байдаг шүү дээ. Тийм ч учраас мөнх хааны төр барьсан хугацаанд бол мөнх болол тэр хоёр дүүгээ яг тэр нөгөө одоо бэлтгэгдсэн тэр бүс нутагт нь байршуулсан. Нөгөө талаар мөнх хаан бол ихийнхээ одоо энэ өмнөх их Монгол улсын одоо гашуун туршлагаас санаа аваад өөрийнхөө цаг үед бол өөрийнхөө ямар ч хатныг төрийн эрхт оролцуулаагүй, оролцуулах нь бол хатуу хорддаг байсан. Тийм ч учраас мөнх хааныг нас орсны дараа мөнхийн удам бол одоо тэгж их хурлтайг зохион байгуулдаг тэр нөгөө өмнөх хааны хатан зохион байгуулдаг шүү дээ. Гэтэл дараагийн их хурлтайг бол мөнх хааны хатан зохион байгуулж чадаагүй. Судлаачдын бас нэг хэлдэг нь өөрөөр хэлбэл Монгол бол даяар гүрэн болсон. Космополит гүрэн болчихлоор чинь тэр бүс бүснүүдүүдийг өөр өөрийн аргаар нь удирдах ийм шаардлага тулгарсан. Тийм учраас хятадын иргэншлийг, персийн иргэншлийг гэх мэтэр ингээд өөр өөрөөр удирдах. Аажимдаа тэр шашнуудыг одоо жишээ нь дагуулан авах энэ төрийн удирд гарахтайгаа холбоотой байсан болохоос энэ нь бол бусдын иргэншил дууссан, дагсан, эсвэл урвсантаас өөр зүйл юм а гэж тайлбарлалттай нийлхүү таа юм. Ер нь миний бодлоор бол хатад нь одоо төрийн эрэгт оролцсон, байлдан дагуулт оролцсон нэг хэсэг. А яг үр хүүхдээ жинхэнэ хаан болгож, төрийн цэцгэлтэн болгож хүмүүжүүлсэн нэг хэсгээр ингэж ялгаатай юм шиг харагдаад байна. Одоо яг өөрийнхөө зүгээс энэ Монгол хатдыг харах. Тэгээд 10 дугаар зууны үедээс алангуу хатнаар нууц тавчаа хилдэг шв. Тэгэхэд алангуу хатам бас л нөгөө бэлэвсэрч үлдээд тэгээд нэг сүйд төрөөс хүмүүжүүлдэйн талар асуудал байдаг ч гэсэн тэр багцлсан сумны 5 сумны сургаал гэдэг нь өнөөдрийн Монголд хүртэл идеал болоод идеал болсон. Бид бүхнийг эвтэн найртай байхыг сургасан. Тэр сургаалаараа мөнхрөөд үлдчихэж байгаа хэрэг. Дараа нь Уулын хатан гэхэд бас л тэр яг их гүрэн байгуулагдаагүй тэр хүнд хэцүү үед хамгийн том язгууртны хоёр дахь хатан байснаа. Хар нутаг дээрээ хаягдаж очирсан. Тэгээд тэр үр хүүхдээ жинхэнэ эзэнт гүрний толгой болтол нь хүмүүжүүлсэн гэхээр тэр хүний ухаан тэндэл гарч ирж байгаа хэрэг. Гэх мэтэр хаттын нөлөө яг тэр сургаал одоо сорхогтой хатны хувьд ч гэсэн дөрвөн их хааныг өсгөж хүмүүжүүлж тийм улс төрийн цэцгэлтнүүд болгож чадсан гэдэг нь тэгэхээр хаттын үүрэг болгоныг бас бүр англи жармаар санаа. Их ихүүдийн одоо энэ их хаттуудын үүрэг бол бүр онцгой юм байна. Өөрөөр хэлбэл манайх чинь дандаа хаанаас оронгус дараагийн засаглалыг шилжих хооронд дандаа хаттуу засварддаг. Өөлийн хатан одоо тайчууд орхиод явхад өөрө тоглож мордоод чинь тугаа барьж мордоод тэгээд жирхайлынхаа үгэнтэй хамт тайшуудыг ятгахж маш их явдаг шүү дээ бас байлддаг. Вирусын энэ Монгол хаттын одоо онцлог шинж болоо зөвхөн Монгол төрийн үед бол илрээгүй шүү дээ. Жишээ нь Манжичин гүрний үед бомбтай гээд Манжийн тайзун одоо хааны хунтайчийн хатан байсан. Тэр бол хунтайчийг нас оронгууд өөрөө одоо нөгөө төр хугацаанд төр байраад тэр үед нөгөө Доргон гэж одоо хунтайчийн төрсөн дүүтэй одоо нууцаар хоримлсан гэж ярьдаг шүү дээ. Тэгэхэд өөрийн хүү буюу Ерцэсэгч хааныг гаргаж ирсэн. Ерцэсэгч хаан 18 жил төрөөсний дараа 1662 онд очир битүүлгээр тэнгэр тайлсан гэж ярьдаг, лам болсон гэж ярьдаг. Түүний дараа бол хятадын бусад түүхэнд бол хатад тэгж их төрийн эрхт нөлөөлж чадаагүй байхад одоо алтан ургийн гэж ярьдаг орчны бомбтай хатан бол өөрөө нөгөө юугаар одоо яг Монгол гейм давнгаасан гэх юм уу тэгж одоо төрийн эрхт ороод инк хамглан бол хаан ширээнд талаад инк хамглаг насанд хөрөх хүртэл нь өөрөө төрийн эрхийг барьж одоо тухайн үеийн эрх ашиг тийм эмэн байсан гэдэг үү тийм эмэн инк хамглан хааны эмээ тэгээд өмнөд нутагт одоо тэр үед чинь бас л манжийн төр дөнгөж шин тутан байгуулагдсан бослох хөдөлгөөн ихтэй байлаа шүү дээ энийг инк хамглан хааныг насанд хөрөх хүртэл тохинолч чадсан. Энэ бол дараагийн 300 жилд Чин улс хэддэг ноёрхын эхлэл байсан. Төрөө таны ярьж байсан одоо зүйл дээр бол санал нэгдчихэв. Одоо эзлэгдсэн бүс нутгийг тухайн үндэстний арга одоо барилаар нь захирах гэж байгаа. Гэхдээ монголчууд бол тэр одоо соёл иргэншилд нь огт уусаагүй гэдэг дээр бол санал нэгдэн. Бид ярьдаг шүү дээ 1271 онд Хубилай хаан Юань улсыг байгуулсан. Гэтэл энэ бол Юань гэдэг хятад нэрийг өгсөн гэж байгаа боловч нэр дээр нь бол их олон эргэлцээ байдаг шүү дээ. Гэтэл энэ нь бол Хубилай хаан Тан Сун гэх мэтийн одоо хятад маягийн төр байгуулсан биш. Юань гэдэг бол их гэдэг утгатай үг. Их Монгол улс гэдгийн одоо бол
албан ёсны хятад орчуулга гэж сүлжээ болсон шүү дээ. Их улс гэж. Тий. Тэг тийм учраас Хубилай хаан одоо нөгөө улсын нэрийг Юань гэж хятад маягаар өөрчлөөгөө. Энэ бол их Монгол улсын үргэлжлэл явж байж гэдэг нь бол баттай. Хөшөөний бичгүүд дээр хүртэл байдаг шүү дээ. Дай Юань хэмээх их Монгол улс гэдэг. Хаттын угсаа гарвал за тэгэд ер нь төр төсний уламжлал гэдэг их хүчтэй байж гэдэг нэг юм дээр би нэг мэдээ уншижсэн юм л да. Тэр юу гэхээр зэрэг хаттууд нөгөө хунгу босоо тоон төмрийг хөөгөөд Монгол руу явуулсан. Тэгээд хаттай хаан болсон. Дараагаар нь юу болсон бэ гэхээр зэрэг тэнд нөгөө чингхэн язгууртай хүн хаттын төрийг удирдах учраас Монголын хаадуудын үрдэс удмаас хайж агаад нэг Монгол атныг одоо дэргэдээ авч тийм ээ. Тэрнээс гарч ирсэн хаан болов да Юнлэ. Тий. Мин улсын занжин. Өөрөөр хэлбэл хаттууд нөгөө хааны уламжлалт асарцсан учраас хүчрхэг төр байрч чаддаг тэр хааны угсаа нөгөө Юан гөрний Монгол угсаа л та. Монгол угсааны хаад хаа байна гэж яагаад тэрний хадтаас одоо залгуулсан гэдэг тийм ээ. Тэгэхээр энэ бол манай төр төсний уламжлал өөрөө бусад газарт маш их хүчрхэг хүлэн зөвшөөрөгдөж манж тэгсэн тийм. Манжч бас тэгсэн. Одоо ил хаадын улс бол Монгол юм уу манж хатнал авах тийм. Ураг барилдчихэж Монголд та ураг барилдчихэж тэр нөхдүүдийн нөгөө төр захирах төрд байх Орсод ирэх баталгаажд. Тэр хатны угсаа угсаа их чухал л да. Тэр еврейчүүд тэрийг илүү одоо эхийн гарал үүслийг их нэгдүгээр тавьдаг. Тим тэр нь ч бас их учиртай юм билээ. Одоо нөгөө эцэг нь еврей байхаас эхний еврей хүнийг илүү манай талхааны өмнө үүсдэг. Тэгэд тэр талаас нь аваад үзэхээр монголчууд ч гэсэн хатан болоход бас хаа хамаагүй зөвхөн өнгө цусыг нь хараад ч юм уу. Ерөөсөө болгож байгаагүй тийм. Энэ бол яг дондог дулам дээр гарч байгаа. Дондог дулам хатан дээр гардаг. Энэ дондог дулам хатныг социализмын үед хилмигдүүлж түүх цохос юм уу гэж би боддгийн. А нэг аягчин тэгэд нэг хошуу ноён нэг аягчинтай богд тэр хоёр зүгээр л нэг бараг л самурч яваад одоо нийлсэн юм шиг. Гэтэл манай ноёд бол бас тэмч тэнэг хүмүүс байгаагүй. Аях жохон дунгаага надад тайрлна уу? Би ханиа болгож цай хундаа хийлэх гэсэн. Богд түмэн ястөртөө таарч хом. Манай энэ чинь хар цэцгууртай хүн шүү. Язгуур үндэс болсоо эрүүл тавилан шийддэг гэжтэй. Жа тийм ээ. Богд том таал таалж байгаа бол мөхөс үд баярлахаас өөр юу хэлэх вэ? За та болгоо жа. Амсаад. Та бүхэн өмнөх үдэ ундаага барьцгаа. Зо 96 онд дондог дулам хатан богд та хоёр одоо тухай үед бол хаан байгаагүй л дээ богд хоёр танилцсан гэдэг. Тэр нь ямар учиртай гэвэл 1895 оноос манжин төрөл хүчтэй ганхаж эхэлсэн. Тэгээд өөрийнхөө эзэмшлээс Солонгосыг алдаад Хонконгийг алдахад бэлэн болсон. Тэгэхэд нүдэн балад чихэнд үл энэ хязгаар нутагт байсан юм шиг манай алтан ургийн ойд. Тэгэхэд ямар урт чихтэй байсан тий би бүр бишэрсэн шít. Тэнд манжин төр үнэхээр ирээдүг тий ирээдүг баслыг мэдэнгүй бид удахгүй хаанта болж болох нь тусгаар болж болох нь тэгэхэд одоо ижил эрэхтэй дөрвөн ханы хинж хаан болох боломжгүй хүлэн зөвшөөрөхгүй шүү дээ. Тийм учраас халах даяар одоо шүтэн биширсэн богд хаан богд хутагтыг шашин төрийг хосолсон хаанд өргөмжлөхийн тулд хатантай одоо Монголын төрч ясны одоо уламжлалын дагуу хатантай болох хэрэгтэй болж байгаа нэ харийн талыг дамгалах. Тэхийн тулд хатан авах тэгтээ хатан нь болохоор эзэн Чингисийн нутгаас авчрах. Тэгэхээр энэ дондог дулам хатан бол хөвчин жанов ангийн. Тийм хөвчин жанов ангийн хошууны одоо цэнд гэж тийм
бичиг үсэгтэй нутагтай нэртэй тийм угсаа гаруултаа хүний охиныг авчраад танилцуулсан байдаг. Тэгэхээр богд хааны бас зөвтгөл болж байгаа байхгүй юу? Нөө төвдөөс 4 настай охтон залаад ирсэн хотогт хүн эзэн Чингис хааны нутгийн уугуул эмэгтэйг авчраад тэгээд тэр нь тодорхой хэмжээнд тийм Алтан оргийн одоо яг эзэн хааны нутгийн бэр авчирчиж богд хааны ширээ бас арай илүү утга учиртай болж байгаа. Тэгэхээр энэ Соёдерсгийн ярьдаг маш амттай гоё жишээ. Өөр нэг жишээ бол ерөөсөн монголчууд нөгөө тех угсаа гарвуулаа хадгалахын тулд Монгол хатан тэр дундаа сайн угсаатай Монгол хатан авдаг байсан нэг онцгой жишээ бол байгаа. Жишээлбэл Марко Поло босоо энд хөвлийн хааны дэргэд хоригдчиход 17 намжил хоригдсон босох шалтгаан нь юу гэхлээ зэрэг хүлээгөө татсан. Тэр хүлээгөө хааны одоо Аргун хаан насвараад Аргун хааны хатан насвараад тэгээд энэ Ховлын хаан ахта явуулж байгаа юм. Гэхдээ нэг Монгол хатан Хангираа хатан буюу одоо явуулаач яг. Тэгээд Хүчин хатныг явуулах болоод замдан дайнтай учраас далаагаар явуулах болохтой. Тэр Хүчин хатныг хөргөж өгөх нэрээр Марко Поло ч тавьж байгаа шүү дээ. Тэгээд яг үнэнчээр хаанд хөрөхэд очисон чи хаанаас орсон учраас дүүдэн тушааж өгөөд ингэ явдаг. Тэгэхээр энэ төв дамжиж нөгөө ухсан гар бол хатнаа залах ине тэр юмнуудаа шийдэж ээжээ. Тэгтээ нөгөө их хаан бол Хувлянхаа зөвшөөрөл тэрнийхээ шил сонгосон охидыг авдаг байжээ. Өөрөөр хэлбэл нэг зүсийг хараад хайр дурлал ине тэр энэ гоё юм ине тэрээгээд гүйдгүү. Ерөөсөө л тэр Монгол угсаа гарвуулыг аталхын тулд атныг тийм өндөр хэмжээнд авч үздэг, төрийн ёсын хэмжээнд авч үздэг, хаадын хоорондын шийдэл байдаг. Ийм л юм байна. Алтан аргамжийн нууц том бодлого чинь хэрэгжээд явдаг тий. Тэг яг одоо Өтөр фэрдгой бол бичтер нэг Монгол хаттын нууц товчоо гэж ном бичсэн шүү дээ тийм. Тэн дотроо болохоор нууц товчоноос авдсан байна нэг нөхдүүд гэдэг байгаа шүү дээ тийм. Тэр бол ганцхан хөдөлмөрөнд тийм. Тэр бол яг утгаараа бол өгөөл тийм. Ягаад тэр асар олон сургуульчууд байна тийм. Тэнд тэр бол тэрний ард төрийн бодлого явж. За одоо Чингис хаан гихт чинь 5 октод хориулаад алтай явт тавьсан байна шүү дээ. Стратегийн бүс. Стратегийн бүс нутгуудтай октод байрлуулж Тэгээд тэр нь яг хамгийн хааны хэрэгтэй үед хамгийн том тусыг үзүүлсэн байдаг. Тэр яг эндээс эхтэй нөгөө хатан залах ураг барилдах. Энэ тэгээд бэр болох энэ ажил явцсан. Яг за содлог тэгээд түрүүний таны ярьсантай бол санал нэг байна. Бүс нутагт бол монголчууд эзлэгдсэн бүс нутагт бол тухайн ард түмний өмнө нь байгаагүй ойлголт тийм одоо жишээ бий болгоцсон л да. Жишээ нь одоо Иоанн ус гэдэг ярэ тэ одоо хятадууд бол тэнгэрийн доорх гэж одоо өөрсдөө захирч байгаа бүс нутгийг хэлдэг гэтэл Иоанн усаас өмнөх тэнгэрийн доорх бол зөвхөн тэр одоо өмнөд хятадын бүс нутгатаа нэрчсэн учраас тэнгэрийн доорх гэдэг жинхэнэ ойлголтондөө хүрч чадахгүйсэн шүү дээ. Гэтэл Иоанн ус бол Азтыг бүхэлд нь захирч байсан. Тийм учраас тэнгэрийн доорх гэдэг ойлголтыг бүрдүүлсэн. Үүний олбаа нь бол мин усын их үеч гарсан л та. Чуу Янжан буюу Хунгу бол Монгол татвар юмтай байсан, Солонгос татвар юмтай байсан, Вьетнам татвар юмтай байсан. Монгол татвар юмээс төрсөн гээддэг гэхдээ яг мин улсын аг өөрийнх нь их сурвалжууд бол үүсгдэг шүү дээ. Гэвч бусад сурвалжууд бол нотолдог байлдаг. Зүүди буюу Хожим хаан нэрийн өнөд баясгаланд Юнлөө гэдэг хаан бол 1360 он төрсөн. Энэ нь Дионус байгуулагдахаас 8 жилийн өмнө. Гэтэл Юнлөөг Монгол угсаатай гэдэг батлаг олон одоо тийм үйл явдлууд байдаг л да. Чуу Янжан 1368 онд Мин улсыг байгуулчаад Умар Тэттиг бүрэн эрхшээснийхаа дараа монголчуудын захирчсэн уламжлалт одоо нэ дайдуу төвтэй нутгийг Жүүдид өгсөн. Жүүдид одоо Хувлай хаан Ууган Хөө Чингэмд бол Ян Ван гэдэг боيو тэр Бээжингийн Яншаан уул орчмыг захирддаг Ян Ван гэдэг цолыг өгчсэн бол Чуу Янжаа яг энэ жишгээр Жүүдид Ян Ван гэдэг цол өгсөн. Хоёрдугаарт Жүүди бол зөвшөд монголчуудтай бол маш нэг тарилцаатай байсан л да. Гэхдээ сүүл үедээ бол Жүү Янжан Жүүдигээр хаан ширээг залгамжлуулахгүй тулд зээгээ бол хаан ширээн тавьсан Жэнвэн гэдэг хаан. Гэвч Жүүди шиг тийм одоо 40 гаруй настай амбицтай хүчрэх хүн бол зүгээр сууч чадаагүй л да. Урайнхаа зөрчдөөттэй нийлээд 4 жил үргэлжилсэн дайны үндсэнд бол Нанжин гизлээд Мин улсын эзэн хаан болсон Жүүдигийн удам бол 1644 он хүртэл үргэлжилсэн шүү дээ. 23 онд дондогд бол матнаас орчихсон. Гэвч социализм шилжиж орсон. Өөр удирдахч нартай болсон. Томилогддог удирдахчтай боллоо шүү дээ. За тэгвэл үндсэндээ бол Сэдэм Чобисонгой бол Монгол хатан Монгол их нэртэй яваад нас орсон шүү дээ. Тэгвэл Чобисонгой их нэр сонгож өгөхд
тэр ч юм янз бүр хүмүүс оролцоод байдаг гэсэн байхгүй юу. Монголын төрийн эзэн хаан, Монголын төрийн баригч болоод эрэгтэй зэрэг тэр зөвхөн хувь хүний амьдрал, өөрийнхөө амьдрэх хүн биш болчихчих. Тэр эхнэр их жохол. Тийм учраас эхний эхнэр дээр бор толгой татгалцдаг штэ. Би чам энэ төр төрийн дэш явчлаа одоо. Төрийн хүн миний бий зохохгүй. Тэр ч өөрөө жоохон нөгөө юутай те хөнгөн шингийн явдалтай. Хүрэндээ цуутаа юм гэхдээ. Тэгээд дараа нь тэр Дэвэгоотой танилцсан. Дэвэг ч бас нөгөө бөмбөр ногооны театр энэ бас хөнгөнд болохгүй ээ гэх. Тэгээд гүндэг матга сууж байгаа байхгүй юу. Тэгэхээр энд чинь нөгөө тэр хүний нөлөө асар чухал нарагдчих. Дараа нь нөгөө манай Цэдэнбал дарга. Цэдэнбал дарга төрийн өндөр сентэд суухаас өмнө одоо Билатавагатаа суулаа штэ. 40 онд тэр миний намын даргал байсан. 54 он хүржиж цайвлснаас орсны дараа нам төрийн эрхэнд гарч ирлээ штэ. Тэгэхэд тэрийг тооцсон манай нөгөө бидний эрхийг барьж исэн манай омрот төрш. Эхнэрийн сонгож өгч байгаа. Эн чин сонголтоор өгсөн байгаа штэ. Тэнд бол маш асар том үйл ажиллагаа явуулсан те. Нөгөө Билатавагийн хайртай үгүйсэн яан зүрийн тийм үү. Тэгээд тэр эхнэрээр дамжуулж тэрийг Монголын төрийн зүтгэлтэн зөвлөл холбоот улсад сайхан дуулууртай үнэнч байх. Тэдний бодлого хүлэн зөвшөөрж байх тийм үү. Яг мах цусны холбоотой байх энэ холбоос чинь эхнэрээр нийлгэж. Энэ яваал байт. Ийм тэмдэг идэрсэн. Ер нь идэрэх үү ерөөсөө тэр байхгүй юмж. А гэтэл одоо бид хэдүүлээ ярьж штэ. Ер нь ухаан татан болвол төрийг нэрийг залнаа. Төрийг засаад явдгийн байна. Ухаан муу татан болвол төрийг самууруулдаг юм байна гэж харагдаад. За хувлын ханч одоо гэдэг нь чатантай байсан юм бомд. Чаби хатан гэдэг бол одоо их алдартай хат. За олон одоо содор Чамбайш гэж ярина. Энэ Чаби хатан буюу Чамба хатны үүсгэжсэн өвөр янз бүрийн сурвалжууд дээр их байхын зэрэгцээ. Би нэг сони юм үзлээ. А хаттын одоо тэр Чэндэ хотод Сичуан можийн төв. Тэгээ энд бол одоо их хаттын одоо Юан Гөрний үеэс торгоны мандлын голомтно. За тэр дундаа нөгөө алтан хоргоо гэдэг чинь яг гарсан Юаны үед гарсан. Тэгээ тэр торгоны музей гэж хамгийн супер музейг үзэхгүй юу бид. Тэгээ ороон гэдэг үзээ явжсэн чинь Хувлын хааны зураг байна. За Хувлын хаанч байна даа чи Юан Гөрний үед торг мандсан гэж хэл. Тэрхэн болонд нь Чамбан хатны нэлээд том гөрөг байна. Гэвь яхараа Чамбан хатан байдгийн гэсэн чинь хаттын торгоны мандал бол Юан Гүрний алтан хоргоон үе юм аа. Энийг бол хаттын торгыг бүхэлд нь ерөөсөө төвшүүлэх асуудлыг хамгийн том захирч исэн хүн бол Чамбан хатан байсан. Дизайнер байсан. Тэгэхээр бид нэр одоо үндсэндээ хаттын соёл гэдэг чинь ямар том соёл вэ? Тэр соёл дотор бид ямар гүн гүнзгий шингээд тэр музейнд ингээд нөлөөлсөн байна гэх өөр хатад хүн тавьсангүй дээ тийм ээ. Тэгэхээр бид энэ түүхийнхээ юм нөлөө энэ онцгой чанаруудын тухай бас мэдтгэн байна л гэж тэндээс би харж ирсэн. Хувлаа хааны зээ охин Синграгий гэж гүнж байгаа шүү дээ. Аа за. Синграгий гүнжийн хоёр ахын хаан болсон. Аюур баруун хайлсан гэдэг хаан. Одоо хүргэн нь бол бас тог томор гэж хаан байсан. Энэ хатнам болол энэ гүнж болол тийм ээ. Энэ гүнж бол хятад соёлоор хүмүүсийн хятадын урлагийн одоо соёлын өвүүдийг бол маш их хамгаалдаг. Цоглуулдаг. Цоглуулдагч. Хятадын түүхэнд байгаагүй, ерөөсөө Азийн түүхэнд байгаагүй хамгийн алдартай эмэгтэй цуглуулагч. Энэ хатны ерөөсөө өв бол одоогийн Тайваны хааны ордын үндэсний музей шүү дээ. Тэгээд одоо энэ гэр бүлийн байдал маш улс төрийн эрх мэдлийг атгаж ирсэн учраас тэр Синграгийн гүнжи хятадын элдв нутгуудаас соёлын өвүүдийг цуглуулахад мөнгө олыг зарцуулж ирсэн байдаг. Хадгалж хамгаалахад нэг зарцуулж ирсэн байдаг. Синграгийн гүнж өөрөө хятад зураач уран бичээчдийг цуглуулад, мундаг уран бичээчдийг цуглуулад өөрөө тийм алдартай соёлын үе бий болгож ирсэн. Энэ нэг ясандаа бол хятадын тэр хэдэн мянган жил одоо өвлөгдөж ирсэн соёлыг хамгаалж одоо нэг дор цогц болгож бүрдүүлэхэд шийдвэрлэх үүрэг гүйцэтгэсэн гэсэн хүү. Хэрвээ Синграгийн гүнж байгаагүй байсан бол тэр дайн самоны хөлд хятадын олон үеийн уламжилсан өвсөй хадгалагдаач үл өгөөч үл бас эцэг шүтээ. Яг тэр Синграгийн гүнжийн хадгалсан өвсөйлийг мин ус уламжилж аваад мин улсын одоо өвсөйлий чинь тэгэл Чингийн хааны ордонд төвлөрүүлээд одоо тийм хоройтой хотын хааны өв соёл ямар агуу үйлдэл тайвныг ямар агуу үйлдэл тийм ээ. Тянгачи зөвхөн тэр хэсгийг л бараг авсан байгаа шээ. Саруудын авсан. Сая содуулыг судлаач хэлдэг үнэхэр гайхалтай мэдээ. Өөрөөр хэлбэл одоо би энэ талаар бол бага мэдх юм байна.
самар хатан мандуухай цэцэн хатан хоёр бол энэ нэгдэгтэй цаг үед бол яг тийм нэг ухсраа өрөхгүй цэцдэгсэн шүү дээ. Самар хатан бол Алтан уургийн удмыг хадгалж үлдсэн. Сүүлч удмыг авчирсан. Тэр үед бол Монгол мөн улсын тагнуулууд бол цөөнгөө байсан нь бол мөн улсын сурвалж ичгүүд дээр нотлогддог шүү дээ. Дотоод улс төрийн тэмцгэлд нь гүнзгий оролцдог, хагалтан бутрахт нь бол илүү их өрөхгүй цэцдэг. Оромын үеэс уламжилсан хуваа дараа захир гэдгийг бол мөн улсын эрх орчид чадмаг одоо ашиглаж хэрэгжүүлж байсан шүү дээ. 1368-аас 1644 онд олон эзэн хаад гарсан Монголын төгөн. Гэвч самар хатан мандуухай цэцэн хатан хоёр шиг тийм чухал үүргийг гүйцэтгэж чадаагүй. Энэ институт зөвхөн нүүдлийн нийгэмд л оршин тогтнож исэн. Өөрөө манай одоо нүүдлийн нийгмийн онцлог давуу шин чанар юм. Мандуухай цэцэн хатны тухайд самар хатан жаг уугаас Алтан уургийн гүнж байгаа шүү дээ. Мандуухай цэцний тухайд бид түрүүн нэг хөндөд орхисон нөгөө гарал ухсаа царсба чансан гэд төрийн их том төгшмлийн охин байсан учраас энэ төрийг хой хүнээс дээгүр тавих тэр дундад зооны үеийн тэр хүмүүжлэг яс маханда шингээсэн хувийнха аз жаргалыг огоорсон төрийн төлөө тэр нь одоо Монгол төрийг мөхгүй гал голомтын залгамжлахын төлөөх тэр сайхан үзэл сургаал этгээсээ өвлсөн хүн байгаа байхгүй. Түүнээс биш зүгээр нэг гоо үзэсгэлэнтэй хатан ч юм уу байсан бол ийм улс төрийн одоо улс төрч хатан болж энэ ч зүгээр нэг хатан байгаагүй л дээ ер нь тухайн үеийнхад улс төрийн том зүтгэлтний нэг байсан. Тэгэхээр ингэж улс төрийн зүтгэлтэн болж хүмүүжиж төлөвшөх тэр одоо төлөвшөх үндэс нь тэр царсба чансан гэж төрийн том төвшмллийн одоо гэрийн өмүүжлээс юм уу гэж миний хувьд боддгийн. Түүнээс хатан болгон мандахад цэцэн хатан шиг болж төлөвшөж чадахгүй. Өнөөгийн Монголд хүртэл эмэгтэй улс төрчид төлөвшөж чадахгүй. Тэгээ одоо хэдийгээр дэмждэг боловч одоо яг өнөөдөр манай одоо нэг судалгаагаар нэг ихний 10-т ороод ирэх хэмжээний эмэгтэй улс төрч төлөвшөж чадахгүй байгаа сэтгэл их гонсгор байдаг байхгүй. Заавал байх хэрэгтэй. Яг нь тодорхой хэмжээнд байх хэрэгтэй шүү дээ. Нэг сонгуулийн системтэй үед. Ерөөсөө байх хэрэгтэй зүгээр төлөвшөж чадахгүй байгаа нь л харамсалтай. Тэр эрэгтэй ч гэсэн бас өнөөдөр удирдахчгүй л шүү дээ. Тэгэхээр эрэгтэй ч бай, эмэгтэй ч бай удирдахч төлөвшөж төрнө гэдэг нь өөрөө бас түүхэн цаг үетэй байдаг юм бол гэж би боддгий. А мандахад цаатан хідэгэр цэцэн мэрэгэн улс төрийн хүн байсан боловч нэгэнт нөгөө яс жайгаа дагаад хаан ширээний төлөө бол тэмцэлцэнгүй тий. Яг дараачийн хааныг төлөвшүүлээд үсгэж байжулаад өөрөө буусан. Гэхдээ маш удаан хугацаанд жинхэнэ төрийг бол одоо Монголын төрийг буцаагаад босгож чадсан хатан учраас зүгээр нэг хаанаас нөгөө хааны хооронд нэг хуралдаа удирцчаад тэгээд аргагүй ирэхэд нэг 4 жил одоо 4 хатан энтер шиг байсан хүн бол биш байхгүй. Тийм ч учраас одоо өөрөө том түүхч судлаач хүн нацаг дөрж байгаа. Энэ хатныг тэр олон түүхийн эмэгтэй чуд ондас сонгож аваад төдий хэмжээний сайхан бүтээл тойрсон байх гэж миний хувьд боддгийн. Энэ санын прогноз яадаг шүү дээ. Монголд эмэгтэй улс төрч одоо сонгуульд өрсөлдөхөд хамгийн бага саналаа эмэгтэйчүүд нөхсөв гэдэг тийм. Тэр яг төлөвшөж чадахгүй байгаа бол бас хөлөө зөвшөөрөхгүй байх магадлал байна л да. Зөвөр ямар ч л гэсэн түүхэндээ өөрт нь одоо албан ёсны одоо засаглалын эрх ирээгүй байхад төдий хэмжээнд улс төрч болж төлөвшөх чадвар Монгол эмэгтэйд байсныг л мандахдсан харуулж чадсан. Тэгэхээр цаашдын одоогийн эмэгтэйчүүд бас энэ хүн шиг төлөвшөж бас нэг удирдахч болоосаа гэж миний хувьд бол бас хүсэж байна. За баяр хүргэе. Тэр үнэхээр төвчтэй болоос санал зурж шүү. Чадварлаг эмэгтэй бол хэрэгтэй. Яг нь ер нь одоо бидний төг харуулж шүү дээ, тийм ээ. Одоо өнөөдрийн төвшин төөртөл одоо бид нар чи ингээд төрийнхөө оролцоонд эмэгтэй хэрэгтэй хүмүүс өргөнцөө зүгээр ярьж байна, тийм үү? Ер нь бидний энэ том баялаг түүхэнд бол Монголын хатад асар том үүрэг үүсгэжээ. Алангоо ихээс хуулаад өөлөн үзнэр бол баалаа, тийм ээ? Бүр татан за тэгээс орхогтон самар гүн за мандахаа гэдэг энэ Монголын их эзэнт гүрэн байхын том үжирхэг үйл явдлыг авч явсан агуу эмэгтэйчүүд бидэнд байж. Ялангуяа дээрний самар хатан мандахаа сэтсэн хатны үед бол энэ нөгөө өмнө зүгээс явуулдаг энэ хятадын уламжлалт том төрийн бодлоготой эдгээр маш том чанд тэмцэлцсэн болсоо. Сөрөн зогсож байсан. Зөвхөн энд байж байгаа тэрний хямралыг ухаалаг гаргаар зохицуулах шүү дээ. Энд чинь бид өөрөө агуу их эзэн төрнөө алдчихад нутагтаа хөөгдөж ирээд ингээ байж хахад тэр мэн улсын үндсэн бодлого бол Монголыг дуустал нь цохих байлаа шүү дээ. Ерөөсөө алга болгох. Энэ бодлого одоо ч ер нь явж идэх ерөөсөө бидний өрс зарчим тэр шүү дээ. Тэгэхээр яг энэ том бодлогыг нөгөө уламжилж ирсэн хятадын асар том Монголыг өгөө хийх бодлогыг сөрөөд монголчуудыг хүчрхэх болгож чадсан энэ
хямралт үеий гол хоёр хүн бол Самар хатан Гацсаа. А дараа нь монголчууд манжин иргэшлээс гараад төр тулсаа төхнүүлж босгоход нэгэн хатан том үр гүйцэтгсэн хүн бол энэ Надаг тол мутан баг. Чи нөгөө төрийн уламжилж ирсэн алтан уургийн бодлогыг эднэрээ уламжилж ийшин дамжуулж өгсөн хүмүүс шүү дээ. Тэгээд алтан уургийн залгамж тасарсан цагт Монголын нөгөө төрийн уламжлал золорсон. Энэ бол 1930-аад онд талбагдчихж байгаа. Тэр ийм төөх бидэнд одоо харуулж байна те. За ингээд хаттын тухай ингээ яриад болох юм бол зүгээр ингээ шүүрээ шүүрээ ярихад л зөндөөм гарчих шээ тийм үү? Өнөөдөр ярилцлага сонирхолтой ярилцлага боллоо. Амттай сонин жишээ яриа хэлж илдэг байдлаараа бидэнд одоо их үзэгчдийн маань сонирхыг малаасан та хоёр судлаач зохиолчд та баярлалаа. Тэгэхээр үзэгчдээ та бүхэнд анхааруулж хэлэхэд сая бидний ярианы дунд маш олон зүйлийг томлон ярьсан болов самар хатан амтгай хатан хоёрын ямар шоу үйл явдлын тухай бол ярьсангүй шүү. Тэгэхээр энийг та бүхэн тодруулан уншиж үзээрэй. Тэгвэл одоо энэ судлаачд маань энэ мэдж байгаа учраас эдгээр тоомлоод самар хатан тэгсэн амтгай ингэсэн гэж тоомлцсон учраас Домдог дулм хатан байна. Энийг бол тодорхойлон та нар ингээд энэ зохиолчдын бүтээлээс юм уу за бусад судалгааны бүтээлээс авч үзээрэй. Ер нь та бүхэн бол саяын тэр энэ дээр итгэх аргагүй сонирхолтой сайхан жишээнүүд гарлаа. Ер нь бол өвөгдөө эцсийнхэн дээд үеийн хатныхаа сургаалыг мянган жил тэгээд тэрийг одоо хүртэл яриад домглон явдаг ийм одоо сургаалтай хаттай өвөгдөө эцс их ээжтэй ард түмэн байдаг ч юм уу ч юм уу. Алан гогийн таван сумны сургаал бол өнөөдөр хүртэл яригдж байгаа мянган жилийн сургаал шүү. Тэгэхээр манай эхчүүдийн нөлөө монголчуудын одоо жишээ нь эмэгтэйчүүдийн хүчрэг нөлөө болвол одоо хүртэл бидний оршин тогтоогүй нэг үндэс юм аа гэдгийг ярихын тулд эн хоёрынхаа ярийг сонссны өчр энэ байлаа. Та бүхэндээ баярлалаа. Баярлалаа. За бид захастай цагаан сар атар хэвэн бов